헌터가 한 땀도 세계 각국의 아마추어들이 전 세계 열성 보이고 그리고 비밀도 카메라 보이 MG's 라디오 군더더 헌긴 덤미대 MG's 덤미대 сайн байцгаана уу? MJL радио та бүхэнд 2013 оны 12 дугаар сарын 14-ний энэ 7 хоногийн той мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Монгол Ардын намын бүлэг улсын хурал дах Монгол Ардын намын бүлгийн дарга сонгочээ. Монгол Ардын намын удирдах зөвлөл улсын хурал дах бүлгийн даргад инх баяр бием цогт нарыг нэр дэвшүүлээд байсан бөгөөд өнгөрөгч пүрэв гарагт энэ асуудлаар хуралдажээ. Бүлгийн дарга инх баяд албан тушаалаас чөлөөлөгдөх хүсэлтээ илэрхийлсэн учраас Монгол Ардын намын удирдах зөвлөл хуралдаж улсын хурал дах Монгол Ардын намын бүлгийн даргад бием цогт инх баяр нарыг нэр дэвшүүлж өрсөлдүүлэхээр болсон юм. Хуралдаанаар нууц санал хураалт явуулж, Бэмцогт олонхын санал авснаар улсын хурал дах Монгол Ардын намын бүлгийн даргаар томилогдсон байна. Монгол Ардын намын дарга улсын хурлын дэд дарга энх болтын ярилцлагыг хүлээн аван сонсноо. Та бүхэн мэдж байгаа өнгөрсөн даваа гарагийн хуралдаанаар манай намын бүлгийн дарга Нямагийн энх болт өргөж ажилласаа чөлөөлөгдөх талаар өөрийнхөө хүсэлтийг гаргасан. Тэгэхээр энэ дагуу бид нэр намын бүлгийн одоо хурлыг хийж намын шин бүлгийн даргаыг сонгох асуудлыг шийдвэрлэлээ. Манай намын удирдах зөвлөлийн хурал болсон бүлгийн даргаыг сонгохтой холбогдсон асуудлаар удирдах зөвлөл бас саналдлаа хуваалцаж ингээд намын бүлгийн гишүүд бол 26 гишүүн тэ 25 гишүүн бол ирсэн байсан. Манай бүлгийн гишүүдээс бол 2 гишүүн намын бүлгийн даргад одоо нэр дэвшсэн. Ингээд гишүүдийнхэн олонхын саналаар Сандаг овогтой, Бямц овогтой, Монгол Ардын намын бүлгийн дарагтай сонгогдож ингээд ажилдаа орж байна. За хоёрдугаарт манай намын бүлгийн хурлаар хэлэлцсэн асуудал бол намын их хурлаас хойш хугацаанд Улсын хурлын гишүүд, намын шин удирдах зөвлөлийн гишүүд орон нутгад ажилласан байгаа. Тэгээд орон нутгад ажилласан дүнгээ намын бүлгийн хурлд одоо танилцууллаа. Тэгээд намын бүлэгт одоо бас цаашд одоо ажиллах талаараа энэ орон нутгийн нөхцөл байдлын талаар санал болгоо ярилцаж ийм одоо хоёр асуудлыг хэлэлцсэн бүлгийн хурал боллоо. Дараагийн мэдээ. Тендерийн хар чагсаалт гаргана. Тендерийн хар чагсаалтанд тендер авчгаад ажиллаж чанаргүй хийсэн, хайж явсан, хийсэн ажлыг нь улсын комисс хүлээж аваагүй компаниудыг бичих бөгөөд Олон нийтэд компани нэрийг зарлаж дахин тендер өгөхгүй гэж ерөнхий сайд Алтан Хуяг мэдгдлээ. Ерөнхий сайдын ярилцлагыг хүлэн аван сонсноо. Зам дээр тендер аваа ялцсан компаниуд бол ажиллаа хийж чадаагүй байхгүй. Яагаад энэ хийж чаддгүй юм бол гэдээ ажигласан чинь хажууд нь өөр ажил авчдаг юм байна. Жишээлхийн бол энэ Японы хөрөнгөөр барьж байгаа эсвэл онгоцны буудлын барилга руу тэр компани юувж ороод замынхаа ажлыг дутуу хайж ягчих. Жишээлхийн бол гэрээний үүргээ биелүүлээгүй компаниудыг дотор нь ангилж үзэх юм бол 84% нь бол хугацаа хоцорсон ажлыг чанаргүй гүйцэтгсэн байна. Дараа нь бол 8% нь бол ажлаа орхиж явсан сөрөггүй алгуулсан. 5% нь бол улсын хөмс хүлээж аваагүй юм босгоцсон хийдсэн гэдэг хүлээж авах боломжгүй болчихсон. За 3% нь бол мэрэгжлийн үйл ажиллагаанд даалдаа гаргасан. Жишээлхийн бол Завхан аймгийн Отгон суманд 10 онд барьж оруулсан цэцэрлэг 12 онд даагтлагдсан. За ингэж одоо улсын төсвийн хөрөнгөөр бол тоглож болохгүй. Тэр ийм хийж байгаа компани тэднийг бол бид нар хар жагсаалтанд хамруулнаа. Энэ хар жагсаалтанд бол хэнийг хамруулж бид нар зарлах вэ гэхээр гэрээний үүргээ ноцтой дөрчсөн биелүүлээгүй Мэргэжлийн үйл ажиллагаанд алдаа гаргасны шүүх эрхүүхийн улсын байцаагч тогтоосон бол би энэ илт худал мэдээлэл өгөх тендер ирүүлсэнийг эрхүүхийн улсын байцаагч тогтоосон бол сүүлийн 3 жилийн хугацаанд авилгын гэмт хэрэгүүлсэнийг шүүх тогтоосон бол энэ бол хар жагсаалтанд ороод ингэж явна. За ийм байдлаар бид нар бас яхаа хариуцлага тооцож явъя гэж. Улсын хэмжээнд 74,000 аж ахуй нэгж бүртгэлтэй байдаг ба Үүнээс 2013 онд 14 аж ахуй нэгж төсвийн хөрөнгөөр хийх ажлын тендерт оролцсон байна. Дараагийн мэдээ. Мал хулгайлах гэмт хэрэг 0.5% буурчээ.
Мал хулгайлах гэмт хэргийг бууруулахын тулд цагдаагийн байгууллагаас аймагуудыг 5 бүсэд хуваан малчиттай хамтран ажиллаж байгаа бөгөөд цагдаагийн алба хаагчид хоорондоо мэдээлэл солилцсон мал хулгайлах гэмт хэргийг илрүүлж байгаа ч цагдаагийн ерхий газрын хэвлэл мэдээллийн төвийн ажилтан цагдаагийн Ахмад Лавсрынгийн ярилцлагыг хүлээн авна. 1406 гэмтрэг болвол малын хулгай гэмтрэг бүртгэгдсэн 0.5% буурсан ийм үзүүлэлтэй байгаа. Малын хулгай буурна гэдэг маань бол яг энэ оргил малын хулгай итэвчдэг энэ үедээ 0.5% энэ малын хулгай гэмтрэг буурна гэдэг маань бол цагдаагийн байгууллага энэ өрсөн сэргийлэх ажлыг бас хийгээд иний үр нөлөө гарч байна. Бид нар бол ямар ажил хийж байгаа гэхээр бол энэ Монгол улсыг цагдаагийн ерөнхий гэсэн дараагийн тушаалаар хүсчлэн хуваасан байгаа. Төвийн бүс, говийн бүс, баруун зүүн бүс гэд ингээ хангаан бүс, таван бүст ингээ багаад ингээ бүс бүс дээрээ тухайн бүс тариалагдж байгаа аймгийн цагдаагийн газар хилцгийн удирдлагууд зохион байгуулад хамтарсан зөвлөгөөнүүдийг хийж малчтыг малын хулгайн гэмтрэгс өрсөн сэргийлэх чиглэлээр ажлуудыг тодорхой хэмжээнд зохиож ажилласан. Гэмтрэг зөвшлийн талаарх мэдээллийг цаг алдалгүй цагдаагийн байгууллагад төгснөөрөө энэ малын хулгайн гэмтрэг мэнэл буурах юм хандлагатай байна. Иргэдэд анхаарал сэрэмжүүлж хэлэхэд бол мал хулгайлах гэмтрэгс өрсөн сэргийлэхийн тулд малаа алдсан аль эсвэл гэмт талтад дүрсэн болвол яаралтай цагдаагийн байгуулаг цагаалт мэдээлэх шаардлага өөртөө хайгаад ингээд цаг хугацаа их алддаг. Дараагийн мэдээ. Зэвсэг төчний анги нэгтгэлүүд хуйлбасаар зэвсэг худалддаг. Монгол улсын иргэн байлдааны зориулалтаа галт зэвсэг өмжилж болох уу гэж хуулиндаа заасан байдаг бөгөөд зарим тохиолдолд энгийн иргэд байлдааны галт зэвсгийг эзэмшиж байдаг юм. 2013 оны эхний 11 сарын байдлаар улсын хэмжээнд байлдааны зориулалтаа галт зэвсэг үйлдсэн гэмт хэргийн тоо 37 бүртгэгдсэн ба. Энэ нь өмнөх оны жилийнхээс өссөн үзүүлэлт юм. Тухайлбал Хинтийн аймагт 6 настай хүүхэд галт зэвсгээр санаандгүйгээр нэгнэ буудсан. Сүхбаатар аймагт Шүүхийн шийдр гүйцэтгэх газрын ажилтанг албан үүргээ гүйцэтгэж байхад нь буудаж амнасыг нь хөнөсөн. Таргунд явж байсан залуу бусад хоёр найзаа буудсныхаа дараа өөрийнхөө амнасыг эгүүтгсэн хэрэг зэрэг нь бүгд цагдаагийн байгууллагад хэрэглэгддэг байлдааны зориулалттай зэвсэг юм. Галт зэвсгийн хуулийн зааснаар энгийн иргэд байлдааны зориулалттай галт зэвсэг өмчлөх, худалдах, борлуулах, тээвэрлэх ёсгүй. Ийм зэвсэг энгийн иргэдийн гар дээр ямар замаар очдог тухай нийслэлийн цагдаагийн газрын галт зэвсэг тесэр дэлбэрэх бодисын зөвшөөрөл хариуцсан ахлах байцаагч цагдаагийн хошууч тод баярын ярилцлагыг хүлэн аван сонсно. Байлдааны зориулалттай галт зэвсэг маань мэрс иргэдийн гар дээр байгаа мэдээл би. Энтэй чи холбоотойгоор иргэдийн гар дээрээс хураасан ч галт зэвсэг би манад. Тэгэхээр юу гэж би иргэдэд анхааруулах гээд байна гэхээр байлдааны зориулалттай галт зэвсэг сумыг сайн дураараа цагдаагийн байгууллагад авчирж өгсөн хүнийг эргүү хариуцлагаас чөлөөлдөж шууд залттай. Тийм учраас иргэд маань байлдааны зориулалттай буу өөрсдийн гар дээр хэрвээ байвал цагдаагийн баг сайн дураараа авчирж хураалгач. Яагаад байлдааны зориулалттай буу иргэдийн гар дээр байх болдшгүй байдал нөхцөл байна вэ гэхээр манай улсад орс зэргийн ангид маш ихэр байсан. Орс зэргийн ангиуд гарч явахдаа байлдааны зориулалттай бууга тухайн үед хөдөө орон нутгч гэдэг юм уу иргэдэд бэлгэлдсэн, худалдсан ийм тохиолдлууд гарсан. Одоо энэ байлдааны зориулалттай сум маань өнөөдөр зэвсэг 40 зэргийн анги одоо юу гэдэг нь тагнуул цагдаа гэдэг одоо ер нь төрийн чигүүргийг хэрэгжүүлж байгаа байгууллагын мэдээлэл яваа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дээр тавих хяналтыг бол зайлшгүй сайжруулах шаардлага бий. Одоо ийм хандлага байгаа байхгүй юу? Зэргийн ангиуд ч юм уу нэг танил талаараа дамжуулаад авчдаг ч гэдэг юм уу? Яг баталгаатай биш ч гэсэн ер нь бол нэг тийм хардлага байгаад байдаг шүү дээ. Тийм хардлага надад ч байна. Надад ч байна. Тийм байхаа үгүйсэх аргагүй. Тийм болохоор энэ байлдааны зориулалттай сумыг ер нь авч явж байгаа, хадгалж байгаа, тээвэрлж байгаа болгон дээр цагдаагийн байгууллага зөвх зөвшөөрлө. Солонгос мэдээ. Өндөр хүчтлийн шонг эсэргүүцсэн оршин суугч амиа хорлон нас баржээ. Өнгөрсөн 6 сараас эхлэн Кёнам аймгийн Миланг тосгоны иргэд тус тосгоны дэргэдэх уулан дээгүүр дамжин өнгөрөх өндөр хүчлийн шонг босгохыг эсэргүүцсэн жигсаал хийсээр байгаа билээ. Гэвч улс орны хувьд зайшгүй босгох ёстой энэхүү шонг барих ажлыг хүчээр эхлүүлж тосгоны оршин суугчдад нөхөн төлбөр амдаад байгаа боловч тэд олон тооны сайн дурын байгууллагын хамтаар тэмцээр байгаа юм.
өнгөрсөн 6-ны өдөр Миланг тасгны орсон сууч Ким эсэргүүцлээ илэрхийлэн газар тариалангийн зориулттай хорвон амнасаа алдсан харамсалтай хэрэг гарсан ба түүнд хүндэтгэл үзүүлэх ёс суурийн хэсгийг Сөүл хотын төв талбай дээр босгохоор ирсэн оршин суугчдад цагдаагийн газраас зөвшөөрөл олгоогүй байна. Тэд эх 28-ны өдөр хүртэл амиа хорлон нас барсан иргэний тухай олон нийтэд танилцуулан тэднээс дэмжлэг авахаар зорж байсан ч цагдаагийнхан тэднийг төв талбайд байрлуулахгүй гэснээс болж ихээхэн маргалдаж төв талбай руу нэвтэрч чадалгүй ботсон байна. Оршин суугчид төв талбайн ойролцоо төр байрлаж өнөөдөр дахин тэмцэх болно гэж мэдгдсэн байна. Дараагийн мэдээ. Ажилдаа хариуцлагагүй хандсан ажилтнууд ерөнхийлөгчөөс шагнал авч байжээ. Өнгөрсөн 2010 оны сүүлчээр Сөүл хотын амтны хүрээлэнгийн ажилтнуудын хариуцлагагүйгээс болж нэг настай баавгаа торноос гарч ойролцоох уул руу зугатаасан хэрэг гарсан билээ. Энэхүү баавгааг барих гэж тухайн үед онцгой албаны 200 ажилтан, 2 нисдэг онгоц ажиллан баггүй зардал гаргаж байж 9 өдрийн дараа олж авч байсан бол өнгөрсөн 7 хоногт мөн энэ амтны хүрээлэнгийн торыг дутуу цоожснаас болж Сибирийн бараа гарч ирэн хоол тарааж байсан амтан сургагчийнхаа хүзүг хазан амнасанд нь хүрсэн явдал болоод байна. Тэгвэл хариуцлагагүй ажилдаг тус хүрээлэнгийн дараа хариуцлагагүй ажилтнууд гэсэн 3 хүн өнгөрсөн жил ерөнхийлөгчөөс сайшаалын үнэлгээр шагнуулсан нь өнөөдөр тодорхой боллоо. Баага цухтааснаас 2 жилийн дараа шагнал авсан эдгээр ажилтнуудын шагналыг хураан авч дахин хариуцлага тооцох арга хэмжээг авахар ажиллаж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Оршин суугчид шинэ хороолол барихыг эсэргүүцлээ. Ерөнхийлөгч Пакинхэ иргэдийн оршин сууж буй зарим нэгэн орон сууцны хороололлуудыг шинээр дахин төлөлөх тухай шийдвэр гаргасан билээ. Үүнд 3 хүртэлх давхар хувийн орон сууцнуудтай дүүргүүдийг нуран, орчин үеийн амны орон сууц бүхий хороолуудыг босгох ажил багтсан бол Сөүл хотын Мөктөнг дүүргийн оршин суугчид өөрсдийн оршин сууга газар нутгаа дахин төлөвлөлтөнд хамрагдуулан Гоёмсог шинэ амны орон сууцнд дургүй байгаагаа илэрхийлэн жигсаал хийж хэллээ. Хуучин амны сууцнуудын оронд орчин үеийн амны орон сууц баригдах боловч эдгээрийн гудамж талбай цэвэрлэгээний төлбөр болон цэвэр бохор ус, захилгаан хог хаягдалд төлөх хөлөөс одоогийн байгаагаас хэд дахин нэмэгдэх нь оршин суугчдад огтхонж таалагдахгүй байгаа юм. Мөн дахин төлөлтөөс болж энэ хэсэг газрын болон орон сууцны үн ихээхэн багасч үнгүйдэж байгааг тэд эсэргүүцэж ерөнхийлөгч Пакинхэг энэ шийдрээ цуцлахыг шаарджээ. Цагаагаар мэдээ. Өнөөдөр нутгийн баруун хэсгээр салхигдмал үлтэй, бусад нутгаар багавтар цас орохгүй, салхих баруун хойноос секундэд 5-10 метр, их нуруудын болон дарахтын хотхор хүрэн бэлчээр идэр тис голын сав газраар 20-25 хэм. Сэлэнг, хараа, ерөө, туул, тэрэлж, хэрлэн, онон, улз, халахын голын сав газраар 12-17 хэм. Говийн бүсийн баруун хэсгээр 1-6 км, бусад нутгаар 7-12 км хүтэн байна. Улаанбаатар хотод салхи баруун хоноос секундэд 3-8 метр, өдөртөө хасах 13 км, шөнөдөө хасах 23 км байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө хасах 13 км, шөнөдөө хасах 20 км байна. Валютын ханшийн мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1652 төгрөгөөр худалдан авч 1701 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Эксченж банк 1 Америк долларыг 1034 вонор худалдан авч 1071 вонор худалдаж байна. Та бүхэнд MJL Radio Цикком сайт дээр нийтлэгдсэн мэдээ мэдээллүүдээс танилцууллаа. MJL Radio мэдээний алав. Харилцан хутаг Солонгост. Тэг 7819-1941. Монголд 7751-1941. Мэдээг уншсан отхон туяа. Амсаа.
байлаа гэсэн миний найз охинтойгоо хамт амьдарч байгаа. Тэгээ гадгүйгээ амаагүй. Тэн шигээ ялсан. Үнсэн хөлийг өөрөө би мэдчихв. Камера авай. MG's радио. Хин дотор хонгийн таймтай. MG's таймтай. Энэ бүхний үр дүн нь 18 жилийн өмнө хэрэгжсэн.